сонсогч та бүхэндээ өвчин мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3-аас 7-ны давгаас басан гарагийн 21 цаг 10 минутаас үргэлж байгаа айцаа хамтдаа давцгаарайтай амар цаг нэвтрүүлгийн 2024 оны 10 сарын 21-ний даваа гарагийн дугаар шийдвэрлэж билэн болоод байна. За студид хөтлөгч Анцаа Амийн найруулагчаар ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтар ажиллагчаар Чанар Дизайн 5 дахь BSB Мэвлийн 33 жилийн айн тавилгын экспо мөн хөгжилд хүрэх төншлэл хамтар ажиллаж байна. Сасчтаа одоо шанхруудтай арай мэдэх хэрэгтэй тийм. Тийм шанхруудтай. Бүгдэнд нь арай мэдэх хэрэг. Хэр зөрөгтэй шанхрууд мэд таарийгаа сонсгоо суцгаж байна уу да. Нэ. За өнөөдөр ч сүнсний тухай ярьдаг байгаа. Тэгээд нэвтрүүлгийн групптэй нэг гэдэж амж байгаа сонсчтой байгаа. Групптэй нэг дээрээ. За хурамч хөрхөн группүүд байгаа тлээ хөрхөн хөрхөн бас нэг гişüнтэй болсон. Бас нэг болохгүй шүү. Өсөөд яваад ээлээ. Зураг хөрхөн нэг адилхан хийж мэдсэн. Хийгээд ээлээ шүү. Болохгүй шүү. Тэгэхээр доор нь линк оруулсан байгаа. Нэвтрүүлгийн доор тэгэхээр линкэн дээр дараад групптэй нэг дээрээ замун лайк шир хийх юм артав. Midnight Horror Story нэвтрүүлгээсээ тойл гэдэг түүхийг орчуулга хүрэхэд бэлэн болсон байна. За би Монгол сүнсээ ярьдаг. Тэгээ өнөөдөр Улаанбаатар хотын ад чөтгөрүүд альбин тэрэнтэй учрагстай яриа гэдэг номноос хоёр түүхийг хүрэх гэр бэлдлээ. За нэвтрүүлгийн эхэнд нэг юм сануулъя. Амар цаг нэвтрүүлгийн бүрэн болон амар цаг нэвтрүүлэг нэмэх 18 тохиргоотой буюу зөвхөн насанд хүрэхтэй зориулсан сүнс өдр болсон бодит гэмт хэрэг аллах ер нь хэцүү юм ярьдаг шүү. Энд бол хүүхдэд зориулаагүй болно гэдгийг хэлсэн зүг баха гэж бодож байна. За ингээд эхнийхээ түүхийг хургий. За сүнс хартаг залуу гэж байгаа. За хий үцэгдэл чөтгөр химиг хоёр зүйл нэг төрлийнх бус тус тустай ангид өөр амтд байж болох талаар инхээ гэдэг залуу нэгэн сонин зүйл ярьсныг нь сонсогчдод хүргэе. Инхээ багдаа буюу 5 дахь ангид байхдаа хөтө хонь хариулж аваад ядарсандаа нөгөө хүн ил тавьдаг газар байдаг штеп. Тавьдаг газрын хажууд унтаж орхисноос хойш заримдаа хий юм олж хардаг хачин муха өвчтэй болчихж. За үүнийг өвчин гэж оншилсан бөгөөд гол төлөв нас барсан хүмүүсийн сүнсийг олж харж тэднээс өгтлээ айдаг. За энэ зуршил нь заримдаа нүдээ хүртэл сохлоод хайчмаар маш хэцүү санагддаг бас юм аальта. Анх хажуу талынх нь айлын эмхэн нас барсны маргааш нь сүнс нь хашааныхаа гадаа ирж гисэн банзны завсраар өөрийг нь хөдөөлүүлэхээр бүчинж байгаа хүмүүсийг сүмхийн шагаагаад хар зогсож байхыг нь олж хараад инхи маш их айсан байна. За энэ үед инхи 19 настай байсан байна. Ингээд яаран сандар нөгөө айл руу явж ороод хажуу талын өрхийг нь бүтээсэн илүү гэрт хөвтөж байгаа хөөй энэ эмгэн чинь босчихсан гадаа зогсож байна гэд хүмүүс хэлэхэд цаатуул нь бүр уурлаж загнаад гүчи чи одоо яасан болж бүтэхгүй зүйл ярьдаг хөөхд вэ гэд гэрээсээ хөөхөд гаргацсан байна. Түүнээс хойш заримдаа нас орсон хүмүүсийн сүнс гэрийнхэн гадаа ирчихсэн эсвэл гудмаар явж байгааг инхи олж хараад тэднээс учиргүй хайдаг болж өлтэй. Заргаа орсонтой энэ талаараа нэг ламд очиж үзүүлэхэд багтаа шарилын газар унтаж сүнсээ сэвтүүлсэн учраас хий хойсон оршихойг олж хардаг болжээ гэж айлцсан байна. Түүнээс хойш хий үзэгдэл олж хардаг явдлаа баг багаар энэндээ бүр дассаргаад сүулдэ нөгөөдөөс айж имэхээч болчихож. Ингээд инхээ 5 жилийн өмнө 1-р хороололд 2 өрөө байранд нүүж орсон юм байна. За ингээд тэндээ жил орчим амьдрсныхаа дараа нэг өрөө гудмаар харьж яваад хажуугаар нь өнгөрсөн келалтсан харнуудтэй спорт талмагтай нэлээд биерхүү булчинлаг залуу ганц хараад л хүн биш юм байна. Хий үзэгдэл гэдгийг нь анзаарч үлдээ. Учир нь тэр залуу эд 39-ийн хасах 40 химийн тачгансан хүтэнд дам майкта давгуура нэмгэн богино өмдтэй явж байсан байна. Харин хүмүүс түүнийг өрөөс харахгүй байсан байгаа бололтой. Дэрэгдүүр нь огтхонж тоохгүй зүрч өнгөрөөд ээж. Нөгөө залуу гудмаар уруудаж явсаар хамгийн захын 10 давхар саарал байшингийн ханлуун бүр шууд л уусах мэт нүдэн дээр нь шингээд алга болчих. Тэрбээр шөнийн 11 цагийн үед төв замаас урган гарч ирээд хүмүүсийн урсгал сүрж явсаар нөгөө байшингийн ханлуу уусан алга болоод ээж болдог байж л дээ. Энэ нь ч хит хит удаа тавтагдаж. Сүүлдээ жинхэнэ түүгээр явж байхдаа нөгөө хий үзэгдлийг гарч ирэх хугацааг андахгүй мэддэгч болсон байна. Өмсөж яваа нэмгэн хувцсыг нь харахад л цун л өгцөг хүний сүнс болтой. Төв замын яг тэхий дундаас ургасан юм шиг гарч ирдэг болохоор энэ аягүй бол автомашины ослоор л машин тайруулж нас урчтэй гэж инхий таамагладаг гэж. Ийхүү бүтэн жилийн турш шөнийн 11 цагийн үед нөхөөс сүнс саарал байшин руу яоч хахта таарсаар инхээ бүгүүр ижил тасал болж бараг л минь дусаа мэдэх нь хоолгүй болсон байна. Гэхдээ түүний энэ хачин чадварыг нь таачсан лам багш нь цаачи өөрийнхөө харж байгаа хийх осон оршихуй амьдтай юм ярьж үгсэлж оогт болохгүй шүү. Тэгвэл тэд чамд шууд шүглээд
шингээд тэрээс нь чамаг байнгын зовоох болно гэж хэлсэн учраас түүний харсан ч хараагүй юм шиг зүрхэд өнгөрдөг болчих. Ингээд жилийн дараа нэг өдөр шинхээг харж автал нөгөө нэг нүцгэн шахуу залуугийн сүнс чинь улаан өнгийн цамц өмсчихсэн. Хар брэдгэн малгай тухтуулчихсан. Сугандаа нэг боронгийн хавтас сугавчлсан явж байгааг инхээ хараад маш их гайхсан байна. Учир нь өгсөн хүний сүнс гэдэг чинь хийх хоосон дурс шүү дээ. Гүй яаж аваад өөрх хувцсыг сольж чадчих вэ нэ? Сони юм та. Амилж бийжээд ороолон болчихсан юм биш биж бидтэй гэсэн айдастай бодолж төрсэн байгаа юм. Нөгөө үйл таних залуугийн сүнс нь час улаан өнгийн цамцтайгаа 7 хоног үзэгдээд дараа нь бүр уртаа гихчийн цов намбулж бүрх малгай тухтуулчихсан явхсан байна. Үүнээс хойш 7 хоноод бас л хувцас сольчихсан. Тис өөр хувцастай нэг бол бүр гартаа шүхүр барьчихсан явж байхдаа хүртэл таарах болж. Нэг удаа инхээ бие тамирын хосол өмсөж гартаа таяг тулчихсан явж байтал өмнөөс нь бүр яг өөр шин хувцалчихсан нөгөө сүнс нь гараад ирсэн байна. За энэ үед сүнс хувцас сольж байгаа юм биш. Өө харин өөртөөгөө зурж өнгөрсөн хүмүүсийн гадуур хувцсыг ойлгоод ойлгон тусгангуудаа хийх хоосноор дуурайж чаддгийм байна гэдгийг инхээ ойлгож авчил дээ. Ингээд нэг өдөр шинхээг дасаж дадсан замаараа гэрте харж автал өмнөөс нь нөгөө залуу хүснэс анаал хуучны шигэ айжуухан алхаад ирж авсаач. Тэгснэ гинт нэгэн байшингийн болонд зог тусан цочиж юмнаас айсан айтай хулмалцсан аргашаа ухарсна. Инхээгийн хажуу тал руу хар гүүхээр эргэн эргэн харсаар хүрээд ирсэн байж. Тэгэхэр нь аманда гүүжирэнгүүтээ тэрбээр аманда. Ямар амар юм бэ? Энэ ямар амар юм бэ? Юу вэ? Энийг юу юм бэ? Гэж өглөж явахыг инхээ анхудаа л дуу хоолой хорн сонссон тэр юм байна л та. Өмнө нь таарахтаа огт үг дуухгүй зүрхэд гардаг байсан. Сүнс гинэтхэн юунаас болоод ингэтлээ айц сандраад бачимдаж явна гэсэн бодол инхээ төрж түүний харсан зүйлийг нь олж харахаар байшингийн болон л сонирхоод алхаж очисан байна. Тэр хачин зүйлийг хармагцаа инхээ тэр туруу өөрийн ирэхгүй цог туссан байна. За тэр нь юу байсан бэ гэвэл улаан хилээ унжуулсан аврах том хар нохоо унаж гартаа нэг таяг шиг зүйл арчсан. Чармаа шалтан биед нь им хүний шиг том хөхтэлл нь унцсан. Тэгсэн атла далаан дээрэмжих шиг багвар том хууц сахалтай гал батарсан улаануудтэй үс гизгэн мошгирч гогцоорн орооцолдож хийсэн хачин аймар амтан байшингийн ихц ханлуу нохотохоо авирам мацж байснаа аалт шиг тэндэ эргэлдэн эргэж хараад оо гэсэн хачин авиг хамраасаа утаа манруулан гаргаснаа хилэнцэд аалзлуугаа адил мурчгнэн байшингийн тээврүүд дамжин алга болохыг инхээ хоёр нүдээр харсан баг. Цаа хамтран ажиллаж танилцуулаад өргөжлүүлье. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар чанар дизайн 5 дугаар BSB Мэблийн 33 жилийн өмнө тавилгын экспог танилцуулъя. За тэгэхээр BSB Мэбл компани худалдан авагчдаа зориулсан Европын Герман, Турк, Форш, Ази, Малайз, Сингапур улсуудаас аль биесний эрхтэйгээр чанар стандартын шаардлагыг бүрэн хангасан гэрийн болон офис тавилгын худалдаагаа борлуулдаг. Мөн хөрөнгөлд угсралтай мэрэгжлийн багаар хийлгдэг байна. За BSB Мэбл компани юу? BSB Group-ийн 33 жилийн ойн баярыг тохиолдуулан BSB тавилгын экспог зохион байгуулж байгаа юм байна. За үгүй Экспоны үеэр бүх тавилга буудангууд 20% хүртэлх хувийн хямдралтай байгаас гадна ус услагч, будаа агшаагч, сандал, түркийн тансаг зэрэглэлийн хивс гээд маш олон билгүүдтэй байна. За мөн давхар Азийн электрон тоглоом тоглож давхар билгүүдийн эзэн болох боломжтой гэсэн байна. За тэгэхээр Азийн хурднаас та тансаг зэрэглэлийн түрк хивс, хөргөөгч, зөөврийн эйр кондишн, ухаалаг цаг, матрас гэх мэт маш олон төрлийн билгүүдийг хожих боломжтой байна. Мөн худалдаа авалтын үнийн дүнгаас нь хамааран 500 сая төгрөг хүртэлх ваучер билгэн давна. Уг ваучерыг та дараагийн худалдаа авалтаа 100% ашиглах боломжтой. Энд нь болохоор электрон бороо тавилах хүнс гээд BSB-ийн хүссэн зүйлдээ 100% ашиглах нэ. За тэгээд энэ экспондор очисноор хэрэгтэй зүйлээ аваад бэлэг авах боломжтой байна. Чанар дизайн 5 тухын баталгаа сайтай, Европ чанартай. За найдвартай хүргэлт угсралтын баг байдаг гэдгээрээс онцлогтой шүү. За BSB бонус картаа 100% бас ашиглах боломжтой байна. 500 мянган хүртэлх ваучертай гэдэг нь бас их боломж юм байна. Яг үнэн. За худалдаалагдах газар нь болохоор BSB Мэблийн бүх салбар дэлгүүрүүд болон орон нутгийн салбарууд Дархан гэрийн Мэблийн дэлгүүр, Эрдэнэ гэрийн Мэблийн дэлгүүр, Өмнө говь гэрийн Мэблийн дэлгүүр, зам хотын салбарууд болох 19 автобусны буудлын урталт BSB Мегамол
сургуулийн хөтөлбөр, Тэбэд андуудын замын эсрэг талд нь BSB Lifestyle гэрийн мэблийн хөтөлбөр, Мишель Экспогийн C-ийн 5 павильонтас байгаа юм байна. За Facebook хаягн BSB Мэбл LLC гэж хахаар мэдээлэл гарч ирнэ. За мөн www.bsb.mn гэсэн сайт руу орж мэдээлэл авч болно. Баярлалаа хамтран ажилласан чанар дизайн 5 дох BSB Мэблийн 33 жилийн өмнө тавилгын экспо хамтран ажиллаа. Баярлалаа. За хурцлуулан төв хөргий. За ингээд нэг юм сони амтан аваад явчих ажилтай. За ингээд инхээ өөрийнхөө харсан зүйлийг хий үзүүлэх буюу хүний сүнс биш юм байна. Харин чөтгөр химийн хар ертөнцийн амтан гэдэгт огтхонч эргэлзээг байгаа юм. Харин нөгөө хий үзүүлэл болсон залуугийн сүнс тэрхүү чөтгөрөөс ухаан жолоогүй айж твдэн цугтаж явсан түүнд нилээн гайхшрал төрүүлсэн байна. Өсөн хүний сүнсийг хүртэл өгтөл нь айлгаж байна гэхээр бог чөтгөр гэдэг чинь зүгээр л нэг хий хүч биш юм байна гэдгийг инхиас ухаарч. Хачирхалтай тэр явдлаас хойш нөгөө нас орсон залуугийн сүнс тэр байшингийн хаа хамаагүй холуур нилээн айс маягтай хулмалцсан бэрхсээр саарал байшин руугаа алсуур өнгөрч явахыг инхи олон удаа харж. Магадгүй чөтгөр нь нас орсон хүмүүсийн сүнсийг барьж иддэг араатан ч байж мэдэх юм. Эсвэл барьж аваад өөрийнхөө боол зарц болгож тарчлаадаг байж болцошгүй гэсэн хачин бодол төрсөн гэж байна. Харин тэрхүү улаан хилээ унжуулсан хачин аимшигтай том хар нохоо унсан чармаа шалтан чөтгөр инхэд агт рүүс харагдаагүй юм байна. Тэр автлаас хойш инхэд өгсөн хүний сүнс гэдэг чинь нэг төрлийн амтан харин чөтгөр шулуун бүгд сэтгэр гэдэг чинь бас нэг өөр төрлийн амт юм биш үү гэсэн бодол төрөх болсон гэнэ. Жилийн өмнө хар хорин зах дээр үтсэн нэг явдал нь түүний ингэж бодоход улам бүр ихтгэлтэй болгосон гинэ. Тэр үдэш инхээ хар хорин захыг одоо хаахаас үртэд жаал зуул хоолны юм цуглуулж аваад харих санаатай яруухан зах руу орж илтээ. 11 сар гарчсан байсан учраас түүнийг захын хашаа руу ороход л цагаан гээгээ тасран бүрхий болж эхэлсэн байна. Гинэд захын хашаа дотор жихэлтих олны тунд хоёр гачин үзэгдэл явж байгааг инхээ олж харж. Тэр нь өвзгөө шүргэсэн урт усээ задгаа тавьсан өндөр гойлог нуруутай урт хөлтэй чармаа шалтай хүүхэн бол өгсөн хүний сүнс байна гэдгийг инхээ хараад шууд мэдсэн. Ямар ч л эрүүл хүн олны дундуур хамаг юмаа ил гаргачихсан шалтай явж байхгүй шүү дээ. Харин тэрхүү шалтан хүүхнийг сугатаад явж байсан урт хар цувшиг зүйл угасан толгой дээрээ цорооч болсон таван том ивэртэй тохоо хөврийн урт улаан хилэн хүүсээ хүртэл унжчихсан. Дээрээс нь 2 метр хэрийн урт арцгар өргөстэй сүүл газраар тоос манаруулан чирэгдэж яваа өөрөө 2 метр орчим өндөр биетэй барцаасан хат чулуу шиг нүртэй амтан бол яахан аргагүй чөтгөрийн амьсан дүр гэдгийг инхи мэдэрч. Тэгхтээ мөнөөх чөтгөр өөрийг нь амт хүн олж харж байгааг мэдсэн шинжтэй олонний дунд зогсоод эргэж ийс тийш харснаа өөрийг нь ширт зогсоо инхийг олж харангуутаа Аван том бултруу болсон аврах том нутрагаа зангидан занж ихэлсэн маамльтаа маалын шүү гэдэг шиг занаад урт улаан хилээрээ хүзүүгээ гойдон оролгосноо нөгөө шалдаг хүүхнээ сухтан чирсээр бочгонсон олны дундуур уусаад алгуулчих. Тэгэхэд тэрхүү чөтгөр өөрийг нь харсны төлөө хурч ирээ дайрахвэ гэхээс инхээ ухаан алдтлаа айсан байгаа юм. За ингээд 120 мянгатад нэг үүрээр айлт хончхоод гараад авч байхдаа замын голд хайлж урсан хачин нэлцгээ биетэй харахын аргагүй цаваан хэлбэр төрхтөө нэг амтан гүрүү шиг мүлхэж явж байснаа кинэтхэн замын цаа талд гармагцаа цов өмсөж бүрх тогтоосон тэгчээр болж хувраад машинд гар өргөж сууж отохыг ч гэсэн харсан байгаа. Тэрхүү бүрх өмсөх хүний дүр тавирсан хачин амтан ч гэсэн хүний сүнс биш харин чөтгөр бугийн л нэг гэдэгт инхээ эргэлцэлгүй үлдсэн ба. Ингээд хийх хоосон ертөнц гэдэг бол яг л бодит ертөнц шиг өөрийн гэсэн оршихуйтай, өөрийн гэсэн амьдралтай, өнгө төрхтэй, бүр өөрийн гэсэн хуйлтай байж болохыг ч гэсэн мэдэрсэн гэдгийг ярьж. Харин чөтгөр шүлэн буг химийн үл ойлгох хачаа амьтдын зарц боол зугаа гаргах албатууд нь энэ 100 дахь өгсөн хүмүүсийн сүнснүүд гэдэгт огтхонч эргэлцдэггүй юм. Инхээ энэ яриаг маш их сонирхол татсан бөгөөд түүний хий юм олж хардаг гэдэгт намайг аянда итгэхэд үргэсэн юм. Гэхдээ түүний харж байгаа хий хоосон зүйл бол хүний сүнсийг өөр хүмүүс олж харж чадахгүй болохоор бас яг үний ярьж байгаа сэтгэний итгэхэд тойлын бэрхтээ олж хэлсэн. Байх нэ. Тийм их хоо гэхдээ нөгөө нэг юу тэгээс хүнс хүмүүс ч юм уу те нэг ихгүй юмнууд ингээл яриад ахаар сүултээ ингээй айгу
юу гэдэг юм шиг мэдрэг болч тийм үү? Яг байна. Одоо манайхаа бэлгийн мэлминий хэлсэн хүмүүс гээл яриад байгаа тийм ээ. Тэр хүмүүс яг ингэ сүнс үдрийг арддаг бол одоо альпин тэрэн гэж яриад байгаа юм арай өөр төрхтэй байдгийн болов та гэж бодсон. За дараагийн бүгэн төгөөх үргэ. Зах тэрээс авсан сүнстэй сандал. 6 жилийн өмнө нэг хувийн телевизийн Японы телевизэлэг дөөрөө хүн айлгадаж байгаа нэр нэвтрүүлэг хийхээр Жокуийн мөзөн хойхонд байдаг нэг альт очиж нэвтрүүлэг хийхийг баатрал зургатаар үзээд үсээ арзаа талар нуруугаар нь хүү тайхыг мэдрэн үзээд айгаа суужсэн юм байна. Тэр нэвтрүүлгээр телевизийн оцсон айлт орносоо босож чаддгүй нэг хөвшин, нэг хүүхэд өрх толгойсон бүдүү хүн байсан бөгөөд хэрвээ телевизийн дээрхэд гин манад нэг хачин юм шүгэлсэн өрөө байхмаа. Энэ хід хитэн хүн хөлсөөр орсон ч гэсэн ганц хоёр хоноод л явчихт юм. Тэр хүмүүс хэлэхдээ "Гүй энэ танаа энэ өрөө чи хийвгүй юм аа. Юмтай өрөө байна" гэж хэлээд гараа авчихт юм. Ээж маань хэвтрийн хүн болохоор гэрээсээ гарч чаддгүй юм уу? Өдөр манаа охинтой цуг гэрээ хараад л ултдгийн. Би зах дээр гарч ойр зүрийн зүйл наймаалж хоол ундаа аваад орой орхид энэ хоёр маань сүнсээ зайлтал айчихсан үүтих коридорт бүр байж байдаг юм. Орносоо босож чаддгүй ээж маань хүртэл нүцгэн өлхөөд тэнд очичихсан хүнжил нүмрүүд бүр нүдэн бүлцэлцээ сууж байдаг. Тэр хоёрын өдр гертэ байхад нь хуучны төмөр орны пүршин чихраад л хинэг хүн ойлж яолаад байдаг гэсэн. Бас шалан дээгүүр цус басах хүний хөлийн мөр гардаг гэсэн. Гэхдээ пич нүдэр олж харахгүй л тээ. Хит хитэн лам урж авчирсан боловч тэд ууг зүйлийг алга болох юм гээд чатаагүй. Харин сүүлийн үед шүхэн төлөөр тэр өрөөнд төмөр орны пүрс чихрах, хүн яолах, уйлах туу надад хүртэл тоотхон сонсогддог байсан. Би тэгээд энэ үзэгдлийн учрыг олоохоор танаа телевизэд хандсан юм гэж ярьсан байгаа юм. Телевизийнхэн уг сүнстэй айлж тэр шөндө хонож нэвтрүүлгээ бэлтгэсэн бөгөөд үнэхээр шүхэн тундаас хойш хаалгын дэлгээс тойрхсон хажуу талынхны өрөөнөөс зэвэрсэн орны төмөр пүрш, муухах хихтнах чимээ гарч зүрх зүссэн эвгүй дуугаар хүн яолах дуу гарах нь телевизийн ханхуй эфирт тотгон сонсогдож батрал айсанда зургтаа бүр унтраачсан байна. Телевизийн тэрхүү нэвтрүүлэг үнэхээр бодит үйл явдал байсан уу? Эсвэл чадварлаг зохиомжлсон үнэмшилтэй шоу байсан уу гэдгийг батрал мэдээг өнгөрч. Мөн цаашаа тэр айл яасан, юу болсон, байраа зарсан уу? Эсвэл тэр хачин үзэгдлийг бусад газар руу судлахаар болсон уу гэдгийг ч мэдээг юм байна. Гэхдээ л түүний санаа бодолд үнэхээр хийх оосон зүйлс сүнс гэж байдаг юм байна шүү гэдэг далд ертөнцийн эвлэрч хүлэн зөвшөөрсөн сэтгэл хурцаар шингээд үлдэж. За энэ явдлаас хойш 6 жил харавсан сүмшил өнгөрчлөө. Телевизэд үзэгчдийг өөртөө татхын тулд шүн дундын яриа гэх мэт янз бүрийн л үнэмшил тэ цохомжийг гаргах болсноор чөтгөр шулам гэх чинь хэвий явдал мэт санагдаж эхэлсэн байна. 6 жилийн дотор ганц би явсан бадрал нэг ихчмэд бүсгүүдэд дотносон хамтрын амьдралаа цохож хоёулаа тэр хүүхний эцэг эхээс нь үлдсэн өвөлийн том байшинд нь нүүн орж тавилах сэлтийг нь шинэчлэн нэлээд төхөнөд авчаа л дээ. Баатрал барилгын дизайнер хийдэг учраас ажилд ирээч тэр гэрт ээж тэр захин хэрэгслийн араас ер нь бол босохгүй. Гэвч түүний суудаг төшлөктэй жижиг модон сандал ширээнд нь арай л намдаад байсан болохоор асаасан самбарынхаа үсгийг товших гэж бүгсэн доороо дэр ивийн өндөрлөлтөг болж илтээ. Ингээд санхүүгийн хямрал ихсэн учраас эхнэр нь ажилгүй болж Баатарлын компанич гэсэн нам зогсож тэрбээр захиалгаар гэрээрээ голдуу жижиг төсөл хийдэг болж шин сандал авах мөнгөч гэсэн шууд л гэрийн хүнсэнд хүнсний сагсанд шингээд алга болоод ажилтэй. Нэг удаа бадрал яг захим самбартаа таарсан сандал олж авахаар нарантуул зах тээгүүр явж хагаад нэлээд дээр үеийн ширэн бүрээстэй зузаан олбогтой тохлог гихч сандал олж харж. Зарж байсан эзэн нь "За, наадах чинь соц нийгмийн үеийн сайд нарын сууж байсан сандал та" гэж рекламдж өндөр үн хэлсэн боловч бадрал хар цахийн жаягаар голсон дүр үзүүлэн үнийг нь буулгасаар өөрийнхөө хитвчний хэмжээнд нь түгүүлээд авах оролж. Тэр орой манер гэрте хар цахаас авчирсан зузаан ширин саналаа хөлсний машинаар хөргүүлээд тавьж. Эгтмэд хүүхэндээ эд юмны үн сайн мэддэг айхтар сүүхэтэй хүн болж харагдах гэсэн бадрал. "Чи намайг харсан уу? Чинхэн дээр үеийн чанартай оргидтэй" химийн ширин сандлынхаа бүрээсийг алгадан махцаар дээрэн заларсан байна. Ингээ худалдаж авсан санал дээрэ шүн бол болтол лаглайн суусаар шинээр авсны компани захиалгыг хийж дуусгаад яг шүний 2 цаг 30 минут болж яхад орондоо орж. Яг сайхан хүн орондоо өмбөнд өгчөрч байтал кинэт ихнэр нь түүнийг чимхээд угцран сэрэхэн тэр. Бадрал нойр мөглөн байж арай хатан сэрээд "Яава" гэвэл ихнэр нь
чиш хаж өрөөнд хүн яваад байна гэж толгооных нь үсийг арцаатал эвгүй шимсэн байна. Бадрлын нойр нь уцацсан юм шиг алга болж үнэнхийн чих тавьбал үнэхээр түүний ажлын өрөөнд ямар нэгэн хүн аманда дуу аялан хүнд том сандлыг шалан дээгүр чирж хөдөлхөн тэгснээ цонхны салхивчийг тас хитэл нээх дугарч. Салхивч тасхийн нээхтэй зэрэгцэн бадрал цоцсондоо цээжин дээрээ тавьсан гараа огцом татан гуйндаа натал тохоонд нь явраас ихнэр нь зүрх цөссөн дугаар ээжээ химийн дуу алтан барьхархан тэр. Эхнэрийнхэн дунд бүрч балмагдсан бадрал ухсхийн босож гэрлээ хасаагаад нөгөө өрөөгөө цэмэрхэн шагаавал тэнд хинч байсангүй. Харин дүүний ширээний өмнө орхисон том ширийн сандал цонхны хажууд очижсэн байсан бөгөөд төгчөж орхисон салхивч нээлттэй түүгээр нь агаар сэнгэн орж ирж байна. Бадрал өрөөгөө сайтар нэгчин үзээд шүүч олоогүй буцаж ирээд орондоо орж гихтээ нойр нь үрсэнгүй. Өглөө эрт босоод нөгөө өрөөндөө орвол цонхны өмнө тэр хивээр норхсон ширин сандал нь ажлынхаа ширээний цаа талд нь төршлөх нь буруу хараад наалтчихсан байсан байна. Бадраллаас өмнө ихнэр нь орноосоо босоогүй болохоор сандалыг хин хөдлөсөн байж таарах байна. Гэхдээ арай сүнстэй сандал худалдаад авчихсан юм биш үстэй гэсэн бодол орж ирсэн ч бадрал тэр талаар ихнэртэй юу ч цохиулгасангүй. Тэр шүн бадрал унтахаасаа өмнө номын сангаа ухан хамгийн зузаан хүнд гэсэн номнуудаа зориуд нөхөө санал дээр овоолж орхисноо ягаад ч юм санаа амсгах шиг болоод унтахаар хэвдэж. Төнгөчл зүрмлээд байхад нь ажлынх нь өрөөнд ямар нэг юм пит батхийн нурах чимээ гарсан байгаа. Босоод гэрлээ хасаавал нөгөө сандал дээр овоолн тавьсан номнууд нь сандлаар нэг цацагдчихсан ширин сандал нь ахиад л цонхны хажууд очижсэн байж. Энэ удаа болохгүй сандал худалдаж авчаа гэдгийг мэдэрсэн Батрал өглөө эрт нөгөө сандлаа ганцаараа чирсээр гудамжинд гаргаж нэг эзэнгүү болонд орхичоод яваад өгсөн байна. Орой ажлаа тараад эрэхт нь нөгөө сандал аль хэдийн эзний болоод алга болчихсон байж л дээ. Түүнээс хойш за анхаар цахаас янз бүр юм худалдаж авахта лам нараар л ариулулж авдгийн байна шүү. Ямар хачин сандлыг гэрте удаасан бол тэр муухай хачин сандлыг гэрте удаасан бол үгүй юуч болох байсан юм билээ хэмээ сүүлд нэг найздаа ярьсан байна. Сүнстэй байр ерөөдөө тэгээд тэр сандал нь бас ийг юмтай юм шиг шүү дээ. Тэгээд сандлаа нэг гаргаж хэжиж гаг болжээ. За баярлалаа. Хөрөвчлүүлэн дараагийн төхрөг орцгоё. Дараагийн төх маань тол гэдэг төхөйг уншиж танилцуулъя. Ийж Иесу гэх бүсгүй багаангийн сурагч байхад тохиолдсон аимшигт явдлын тухай өдөр ярина. 2011 онд бүсгүй 4-р ангийн сурагч байх үед аимшигын зурагт ном тэр үед тренд болж байсан байна. За гэхдээ Азийнхын дунд бол нэг юм аимшигын зурагт ном гэхээсээ илүүтэйгээр суралцж байгаа төгөлдөр хуурын дугуйлангийн тухай аимшигт яриа бүр алдартай байж. За охин анхандаа энэ түүхийн талаар мдэггүйч найз Минхийн нэг өдөр дуудаад хүү чи өнгөрсөн удаа тэмцээнд эхний байранд орсон их чиг санаж байна уу? Тэр ихч манай дугуйланд байдаг толлны ачаар 1-р байранд орсон гин. Гээд үргэлжлүүлэн дугуйлангийн агуулгад байдаг тол хараалтай гинэ. Төгөлдөр хуур тоглох үедээ даруулны төгөлдөр хуурын тавчлуурны баруун талд төгөлдөр хуур тоглож байгаа гараа харагдуулахар толио тава тоглолвол тэмцээнд эхний байранд орох хэмжээний сайн тоглож чаддаг болно гэж найз нь ярьж өгч. За гэхдээ нэг анхаарах ёстой зүйл нь төгөлдөр хуур тоглохдоо заавал ганцаараа байх ёстой юм байна. За охид хэсэг ярилцаж байгаад агуулх руу бууж өнөөх хараалтай толийг олж авах шийдэцгээж. Агуулх битүүд тоосон дарагдсан ихэл харанхуй байсан ч охид толийг төвөггүй олж чадж. Хойлоо шүүгэн дээр байх толийг хараад зогсож байтал хаа нэгтээс төгөлдөр хуур чадварлаг тоглох дуучмээ сонсогдож эхэлсэн юм байна. Найз Минхийн энэ нөгөө тэмцээнд ихний байранд орсон их тоглож явах шиг байна гэж хэлж. Тоглож байгаа аяыг нь сонсох нь Шубертийн хүүхдийг ховстож сүнсийг нь авдаг ад цэцгэрийн тухай өгүүлдэг ад цэцгэр химээх нэртэй аяыг тоглож байж. Төгөлдөр хуурчдын дунд төгөлдөр хуур тоглож байгаа хүний баруун гарыг булаадаг буюу тэр хэмжээгээр маш хэцүү ийм одоо аяз юм байна л да. За тэгээ охид гайхалтай төгөлдөр хуурын аяыг сонсоод өнөө хараалтай толийг авах хүсэл нь улмал их бадарч. За ингээд хурдхан толийг аваад дугуйлангийн хамгийн мухрын өрөөнд сэмэрх орцгооч. Тэгсэн найз Минхийн. За би чамд ийм тойл байдгийг зааж өгсөн биз дээ анх. Тэгэхэр би ихлэ төрөөж тоглоно шүү
гэж хэлээд охины гараас толийг авч. Найз минхийн авсан толоо төгөлдөр хуурын баруун гартал тавиад тоглохоор суув. Харин түүхийн эзэн Жису найзыгаа төгөлдөр хуур тоглож байх үед нь гадаа нь хүн ирэхээс сэргийлээд хамгаалж та зогсохор олчлтэй. За охин өрөөний гадаа найзыгаа төгөлдөр хуур тоглож дуусгахыг хүлээгээд хэсэг сууж байтал гинтхэн найз нь учир зүггүй орилж гайхаад гүгэд ортол өрөөний болонд газар суучихсан хорхоо байна тэр өвтөв байна гэд орилж иж. Найз минхийг нь хилж байгаагаар толийг тавиад тоглож байтал төгөлдөр хуурын тавчлуур дээр битүү өвт хорхоо гарч ирээд гарын дээр нь мүлгэж эхэлсэн юм л дээ. Гэхдээ охинд найз нь эсрэгээр сонин санагдаж. Учир нь төгөлдөр хуурын тавчлуур дээр ч тэр найз минхийгийнх нь гарын дээр нь ч тэр хаанч ямар ч өвт хорхоо байсангүй. За ингээд найз минхийн энэ бүх зүйл тэр толноос л боллоо. Би дахиж тоглож чадахгүй гэж хэлээд өрөөнөөс хар хурдараа гүгээд гэрийн зүг яваад өгч. Харин найз охин нэг л биш байгаа нь эвгүй санагдсан учраа өнөөх толийг агуулхад буцааж хийхэр шийдэжэлтэй. Ингээд агуулхын өрөөнд толийг тавих гээд орох мөчөд өнөөх төрөнд тавьсан ад зэтгэр химийнх ай нэхлээн чанга дуулдаж. Тэгээ охин өөрийн мэдлгүй төгөлдөр хуур мундаг тоглодог болмаар санагдаж өнөөх толийг буцаагаад аваад дахиад дээш гарч. Тэгэд төгөлдөр хуурын өрөөнд орох мөчөд оо метроном гэж төгөлдөр хуурын нэг химнлийн ингэж тааруулдаг юм төхөөрөмж үүдэж тикток тикток ингээд хашаа хашаа дуугардаг. Яг тийм төхөөрөмж тэр үнэг ингээд дуурж байгаа гэнэ. За тэгээ нэг химнлэр дуугарах чимээ хадаж цаа охин өөрийн мэдлгүй төгөлдөр хуурын ард суучсан байж. За ингээд хоёр гараа төгөлдөр хуурын тавчлуур дээр аваачих мөчөд өөрийн мэдлгүй өнөөх аз зэтгэр химийнх аяыг маш чадварлаг тоглож эхэлсэн байна. Охиныг тоглож байх үед хажууд нөгөө метрономын чимээ тук-так тук-так гэх чимээ хатж байж. Охин амжилтаа тоглож дуусгах мөчид толгойд нь аа энэ толийг өөр хинт ч өгөхгүй гэх бодол хүчтэй төрсэн юм байна. Ингээд охин толийг цүнхэндээ нууцаар хийгээд дугуулангаасаа гэрлэг арч маргаашийн цүнхэндээ хийсэн чигээрээ дугуулангийнхаа өрөөнд авчираад төгөлдөр хуурын тавчлуурын баруун талд нь өнөөх толийг тавиад яг суух мөчид нөгөө метрономын тук-так тук-так гихчмээ дахиж хадаж эхэлсэн ба. Охин дахиад л маш чадварлагаар төгөлдөр хуура энэ удаад ч бас тоглож эхэлсэн байна. Тоглох муш мундаг тоглох үед цаанаасаа сэтгэл нь хөөрөөд л баясаад л бүр улам хүчтэй те мундаг тоглоомор сэтгэл төрсэн юм байна. Тэгээ өөртөө итгэлгүй тол руу харах мөчөд өөрийнх нь гарын дээр өөр хин нэгний гар давхралдсан байгааг харж яг л цогцсны гар мэт аимшигтай нилээн юм эвгүй гар харагдсан юм л дээ. Тэгээ охин хайсандаа төгөлдөр хуур тоглохоо зогсооход өнөөх тол руу хартал энэ удаад толонд юу ч харагдсангүй. Тэгээ дотор бодчих л дээ. Би буруу харсан юм болов? Яалтчгүй миний гарын дээр нэг гар байх шүү гэсэн да. Гэж удаад өөрийгөө тайвшруулад дахин гараа товчлуур дээр тавих мөчөд өнөөх аимшигтай гар дахин гарын дээр нь давхралтаад тоглож гисэн ба. Охин айсандаа толиг ч тэр одоо цүнхээч тэр өрөөнд үлдээгээд гэрлүүг хаар хурдараа гүйсэн юм байна. За хамтралчтай танилцуулаад өргөжлүүлээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хөгжилт хүргэх төншлөл 20 гаруй жил өөр өөрийн нутаг бүсээ хамгаалж байгаа байгальт хайртай экосистем нөхөн сэргэж ажилдаг хөдөлмөрч төрийн бүс байгууллагын гишүүдэд дэмжээ. Тэгэхээр бүх төрлийн мот бодны үр суулгаж, мөнгө ногоо модод чимэглэлийн бол алим жимс чавганы мод үр суулгаж, замун зүгийн бол экологийн цэвэр бүтээгдэхүүний гэрчлэгээтэй био ялцмгийн бордо буюу бүх төрлийн мод бод хүнсний дагаа газар тариалан хүлэмж тасалгааны цэцгээд бүх ургамлын ургах нөхцөлийг бүрдүүлж өгдөг химийн арилгагүй бордоо байдаг байх нь бүгдийг худалдаалж байгаа. Мөн чиглэлээр онол дадлагын сургалт мэдээлэл зөвлөгөө өгдөг байна. Хүний биед хор нулуугүй байгальд ээлтэй чанартай бүтээгдэхүүн байдаг. За хотболон хөдөө орон нутг руу унаан тавьж явуулна. Замун ногоон байгууламжинд шаардлагатай зөвлөгөө мэдээллийг өгч үйлчилдэг юм байна. За байгууллаг хуу хүмүүстэй гэрээгээр ногоон байгууламжийн ажил хийж гүйцэтгэх нэ гэсэн байна. Тэгэхээр энэ талаар нэг мэдлэг мэдээлэл байхгүй бол эндээс бас зөвлөгөө өгөхөд их давуу талтай. За тэгээд нийт гишүүд жимс жимсэгний мод 80
руу гаагаад тэр үржүүл хийгээд байгаа гэж байгаа. Тэгэхээр маш удаан хэцүүлжилттэй шүү дээ. Тийм. Гэтэл энэ бол маш гоё зүйлсээ хэрэгжүүлж байгаа. За жил бүр 2-3 га газарт ойжуулалт ногоон байгууламжийг хийдэг юм байна. За өөрсдийн туршлагыг түгээх ногоон байгууламжийг нэмэгдүүлэхээр гов нутагт мод тариах хүлэмжийн аж ахуй эрхлэгч нарт одоо зөвлөгөө өгдөг мандлын цэцгээр цэцэрлэгжүүлэлт хийх зэрэг олон сургалт айныг зохион байгуулдаг. За Сэлэн аймгийн Баянгол суманд байгаа сургалтын төвтэй Хинтий Сэлэн Булган аймгуудад гишүүдээр дамжуулан 6 мэдээллийн төв ажиллаулдаг байна. Холбоот хотын тугаар 76-88-70 гэсэн дугаарлал холбогдоорой. Хаяг байршлын үед Сэлэн аймаг Баянгол сум Хараа 1-р багийн байгаль сургалтын төв. За сошиал хаяг нь болохоор хөгжилд хүрэх түншлэл гэдгээр монголоор бичгээр хахаргараад ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан хөгжилд хүрэх түншлэл байлаа. Баярлалаа. Удалгүй гэртээ очоод өрөөний хаалгыг түгжээд өрөөнийхөө болон суутал хаа нэгтээгээс нөгөө метрономын дуг так дуг так гэх чимээ дуулдаж сайн сонсох нэ тэр чимээ ширээнийхэн шургуулганаас дуулдаж байж л дээ. Охин айд салгалан шургуулгыг аажуухан нээгээд хартал өнөөх хараалтай толно гэрт нь байхан тэр. Тэгсэн тэр мөчөд өнөөх ад зэтгэр химэх ай дахин гэрт нь өрөөнд нь битүү ихшилж хэлсэн юм. Охин өрөөгөөр битүү сонсогдох аимшигтай хөгжмийн аяг хурдхан болосоо химээ дотроо айж шаналн сууж. Ингээд хичнээн болиулах гэсэн боловч тэр чимээ ерөөсөө чимээг болохгүйж. Ингээд охин өрөөндөө байх шүүгэрүү нуугдаж орж. Тэгсэн шүүгэнд орсон мөчөөс эхлээд ямар ч төгөлдөр хуурын чимээ гинтхэн сонсогдохоо болчих. Харин оронд нь метрономын дуг так дуг так гэх чимээ дуулдаж исэн байна. За энэ чимээ хадаж дараа нь өрөөнийх нь хаалга чахран нээгдэх чимээ дуулдсан байна. Охин шүүгэнийхээ завсраар харах нэ өрөө рүү нь хөлөөч ирсэн дүрм тувц өмсөн эмэгтэй орж ирж байгаа харагдаж. Уг нь хаалгад төгцсөн орж ирэхтэй. Тэгээ өнөөх чимээ өнөөх эмэгтэй хөлөөч ирсээр шүүгэнд тулж ирээд шүүгэний завсраар гараа оруулж хэлтэй. Хоёр гараа. Харах нэ төгөлдөр хуурын товчлуур дээр гараа тавьсан тоглож явах үед гарн дээр нь өөр гар харагдсан. Гэтэл яг тэр гар энэ эмэгтэй гар болж таарч. За тэгснэ шүүгэний хаалгыг нээж гинтхэн орж ирээд охины гарыг маш хүчтэй татсан юм байна. Царайг нь харах нэ аман битүү хаалттай мөртлөө тун аимшигтай инээгч мэд дуулдаж исэн юм байна. За тэр эмэгтэй охины гарыг арагш нуглан бараг хугалах шааж охин өвдсөндөө нэг мэтгэд ухаалтад унчиж. Удалгүй нүдэн нэгэд харсан охин орон дээрээ хөвтөж байсан. Хажууд нь аав эмээ хоёр суужсан ма. Тэгээ сэрээд гараа мэдэрсэн үй үеэрээ маш хөвцөн гэнэ. Тэг гайхаад хоёр гараа харсан чинь хумсных нь үзүр улаан хар өнгөтэй болчихсон байсан. Тэгсэн дөнгөж гараа хараад үхтлээ зочиж байж яаж сүнстэй юмтай орооцолддог байна хэмээ эмээ нэлээн уурлсан юм. Тэг охин өөрийнх нь загнах эмээгийнхэн гарт байгаа зүйлийг харах нэ өнөөх толийг эмээ нь барьчихсан сууж ийж. Тэг аавынх нь хэлж чагаар гэртээ эртэл охин нь битүү хөлс олчихсан шүүгэн дотроо хөвтчихэд нүдэн цагаанаараа эргэлдчихсэн өөрийнхөө гарыг өөрөө хугалах гэж оролдож исэн ба. Тэг аавд хүүнийг хараад нэг л биш байна гэж бодоод удахан эмээг нь дуудсан тэр үйлдэлтэй. Тэгээд эмээ нь ирээд охиныг өөрийгөө гэмтээхээс нь хамгаалж хумсанд нь улаан хар зүйл түрхж сэргэлсэн байж. За ингээд эмээ түүнд хандан миний охин амчин бол одоо ингээд гайгүй ээ. Тэгтээ эрэлхий элч эрэлхий элчнээс одоо чөвтгөрөөд зүхтгэхийн тулд толинд нуугддгийг юм аа. Гэтэл чи тийм айхтар те одоо сүнсний үүр болсон юм толиг чи авцсан байна штэ гэж хэлсэн ба. Тэгээ ерөөхдөө эмээх нь хэлж байгаагаар тол шиг тунгалаг зүйл эрэлхий элч нарыг төрөгдүүлдэг. Тийм учраас сүнснүүд толинд хорогдох их байдаг юм байна. За мөн эмээ нэмж за охины амнаас яхав сая бол аварсан. Гэхдээ одоо бол тэг амин дээсний дөрөөр дээр байгаа хിവэрэ байгаа. Тэгэхээр чи одоо эмээгхээ хэлсэн гурван зүйлийг яг таг мөрдөх ёстой гэж хэлж. За ингээд эхнийх нь охин хэдийн хүч тамираа алдсан учраа орой охин ганцаар гэн унтуулахгүй байх. Хоёрдох нь унтахдаа зүудэнд нь хин нэгэн ямар нэгэн зүйл асуух юм бол огтхонч хариулж болохгүй. За сүүлийн цахаас нь охин төш аавд нь хэлсэн. Аавд нь нэг сахиус өгөөд за охиноосоо нуугаад хаан бааг нь юруус хэлж болохгүй шүү гэж хэлсэн юм. За тэгээд эмээ нь өргөжлүүлэн эмээгийнх нь чиний гарт төрсөн зүйл чамайг хамгаалах болно. Гэхдээ чи чамаас юу ч асуусан огтхон ч хариулж болохгүй гэдгийг маш сайн санах хэрэгтэй шүү. Ийм байдлаа 9 өдрийг давхад бүх зүйл эргээд хийм байдалд орно. Миний охин чадна үстэй гэж асууж.
охин айжулсан ч эмээдээ чадна гэж хэлж. За тэгсэн гайхалтай 8 өдрийн турш охин ямар ч онцгой зүйл зүтэлсэнгүй аимшигтай зүйл болсонгүй. За ингээд эцэст нь хүссэн хүлээсэн 9 дэх өдөр болж. За миний охин сэрэрээ химийн дуудах аавынхын хоолой сонсогдож. Тэгээд өрөөнөөсөө гараад аавынхаа бэлтэж өгсөн хоолыг идэхээр ширээний ард суутал аавын түүний гарыг атгаад тэгснэ. Миний охин сахиус нь хаана вэ гэж асууж. Тухайн үед охины толгойд аавынх нь хаалганы бариулнд сахиусыг өлгөж байснаа санаанд норж ажилтэй. Тэгсэн энэ үед өнөөх метрономын тук так тук так гихчмээ гертэн дуулдаж эхэлсэн ба. Тэгээ аав нь охины гарыг хуглах шахуу гинтгэн хойшоогоо мушгаад сахиус хаана вэ? Сахиус хаана байна аа? Алив хэлээч хэмээн маш аимшигтай хоолойгоор хашгирч. Охин өөрийн мэдлгүй амаа нээх мөчөд хуруунууд нь хуурах мэт аимшигтай мэдрэмж төрөөд тэгсэн эмээгийнх нь миний охин хэмээн дуудах хоолой сонсогдож. Нүдэнийгээ тарах нэ өрөөнд унтаж байгаа хүн. Хажуудны эмээ нь ихэл санаа зовсон байдалтай суужсан. Миний охин эмээгийнхээ үгэнд орох ёстой үсттэй. Чи сахиус хаана байгаа гэж асуухад яг хариулах гэж юусан сая гэж хэлж. Охин хариуд нь эмээ тэгтээ би сая хэлээгүй шүү дээ гэж хэлж. Тэгсэн эмээ нь сайн байна хэмээн охины үсийг илбэснэ. Дараа нь нурууг нь хэсэг илбэж байснаа. Мөрөн дээр нь гараа тогтоогоод тук так тук так гэж хэлж. Ингээд охины мөрийг хуруугаараа цохоод тэгээд үргэлжлүүлэн. За тэгээд миний охин сахиус хаана байна? Сахиус хаана байна? Алив сахиус хаана байна хилээтгэл дээ хэмээн хашгирч. Охин өөрийн мэдлгүй ам нээх шахаж тэгсэн гинтхэн хин нэгэн гарыг нь уугц татах мэдрэмж төрөөд нүдэн нээхнэ имээ дахиад л хажууд нь сууж исэн ба. Тэг эргэн торн харах нэ бас л зүү зүүдлс юм болов гэсэн мэдрэмж төрсэн. Тэгсэн имээ ашгүй имээгийнх нь түрхэж өгсөн зүйл нэмэртэй байсан бололтой. Одоо бүх зүйл зүгээрээ миний охин хэмээн охиныг тайшруулсан охин айсандаа өөрийн мэдлгүй цорхрон байсан ба. За ингээд аимшигтай 9 өдрийг бол давж чадсан. Тэ энэ явдлаас хойш охин дахин ямар нэгэн тийм аимшигтай зүйлийг бол хараагүй. Тэгвэл одоо ч гэсэн тэр толин доторх эмэгтэй те дүрм тувцтай эмэгтэй ямар учиртай байсан бэ гэдгийг мэддэггүй гэсэн байна. Ерөнхийдөө аав эмэгийнхэн дүрээр дахиж ирээд шүү тийм ээ. Хилүүлэх гээд сахиус хаана байна гэд сүнс тийм сүнс ирээд шүү тийм яг игээтэй л хилцсэнгүү. Тий, зүүдэн дотор нь л одоо дахин дахин давхар зүүдлэгдэт байгаа гэсэн үг шүү дээ, тийм. Хад яг энэ толин дотор байдаг, тийм, төгөлдр хуур тоглохоор төрүүлэлтэд идэг гэдэг нь магадгүй нөгөө төгөлдр хуурны тэмцээнд, тийм, эхний байранд орсон боловч удаа амнасаа алдсан ч юм уу, тийм. Тийм одоо юм ихтэй сурагчийн сүнс хорогдсон болов уу даа гэсэн таамаг ус байлаа. Тэгээд тэрийг харахаар лаг тоглолт гэдэг хэрэгдэт байж тийм. За байрлалын төргийн нэвтрүүлэг өндөрлөлийн студид хөтлөө чанцаа амийн найруулагчаар ундрахнаар ажиллаа. Нэвтрүүлгийн хамт байлгчаар чанар дизайн тавдах BSP Мэблийн 33 жилийн өмнө тавилгын экспо мөн хөгжилд хүрэх төлөвлөл байлаа. Хамттай байсан сонсогчдоо баярлалаа. Хураа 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 ширэг ширэг бүвэ бүвэ.